Нүцхэн ирээд нүцхэн буцах энэ хорвоод хамгийн чухал зүйл нь юу юм болоо гэж хүн бүхэн л боддог. Үүнд янз янзын хариулт байдаг. Амьд явахыг би бусаддаа хайраа түгээхийн нэрэ гэж боднам гэж алдарт яруу найрагч Даш Болбрын бичсэнчлэн амьдралын утга учир нь би бие гэсэн хариу нэгтгүй хайранд оршдог байж ч болох. Гэсэн хэдий ч хүн бүхэн хүсэл мөрөөдөл, зориг тэмүүлэлт. Эдгээр хүүхдүүдэд ч гэсэн тодоос тод, томоос том мөрөөдөл бий. Би том болоо, бид нь олон. Би том болоо, зэрэгтэн болно. Би том болоо, бүжчэн олон. Би том болоо, зураач болно. Би том болоо, алтартай зүтгэн болно. Би том болоо, барилгын болно. Би том болоо, баяны захирал болно. Би том болоо, боксинг тамирчин болно. Би том болоо, бүжигчин болно. Би том болоо, онгоцны жолооч болно. Би том болоо, өглөө өвөн аав болно. Би том болоо, захирал болно. Намайг би нэмэрдэн гэдэг би том болоо, орон нутгаач болно. Том болоо, би албартай бүжигчин болно. Сэмэн нь намайг ойлгохор гэдэг би том болоо, багангийн багш болно. Би том болоо, нийгмийн ажилтан болно. Би том болоо, сайн хүн болно. Би том болоо, доктор болно. Эдгээр хүүхдүүд их жаргалтай байгаа үз. Тэд мөрөөдлөө ярихаараа ингэж инээмсэглэдэг юм. Харин ээж аав гэр бүл гэж ярихаар нүдэнд нь гоник тодроод л ирнэ. Учир нь эдгээр хүүхдүүд асрамжийн газарт амьдардаг. Дэлхийн зүүн олон улсын байгууллагын нэгэн салбар болох гүнтэд амьдардаг эдгээр бяцхан үрс ээж аавдан хаягдж гээгдсэн ч эх орондоо энэ ертөнцид үнцэнтэй ирээдүйнхэн эзэд нь юм. Тэд бяцхан бийдэ баймгүй шаналл зовлон амсаж хүнд хэцүү бүхэнтэй өөрсдийн хүчээр тэмцэж ява. Хорвоогийн хар бараантай бусдаасаа эрт учирсан тэдний дурсамжинд хайр халамж гэхээсээ илүү гашуун дурсамж их би. Тэгээ намайг хөтөндүүлж гин гэж хайсаар тэгээд энэ төрхи. Бүр багтнаа гац үгэрсэ. Он байшингийнхаа модуудаар амбар байдаг. Өөрөхнөр аваад дандаа гадуур арх угаал тэгэл ганц юм бүтэж болохгүй байвал арх тутагтаад ивэл тэгэл бит хоёрыг арх олж ир гэл. Тэр үед чинь би дөнгөж 3 хаанцтай. Үртэн би нөгөө нэг хүн би байнг нөгөө нэг манай тандаг агаам нь надад байнг л мөнгө өгдөг. Тэгээ би тэрүүгээрээ байнг авдаа юм авч өгдөг. Тэгээл нэг өдөр би нөгөө нэг аав ууранда байшин гарчтайгаал тэгээл бид нар байшин гол аав сүлдээ нэг өдөр найз нартай гавж агаад гэр олоо. Тэгээ бид нар тэрэнд нь амьдардаг байсан. Игч дээр очгоор игчийн маань нөхөр намайг тоторогоод тэгээд аммаа тэвчгүй шавчирсан. Магадгүй тэд бяцхан гараа хавсаран хэн нэгэн хаа нэгтээс туслаасай гэж залбирчил байсан бах. Харин тэд одоо сайхан сэтгэлд хүмүүсийн буйнаар хорвоог гэгээлгэр харж мөрөөдлөө ярьж чадхаар болжээ. Тэд дуулж бүжиглэж, сурч боловсорч, бусдыг хайрлаж, бас бусдаар хайрлуулж амглан тайван амьдарч байна. Тэгэхээр хүний зан ааш, сэтгэл санаа, хүний хүмүүжилд бол хамгийн их нөлөөлдөг зүйл бол урлаг гэж ингэж ярьдаг. Тийм ч учраас одоо урлагийн төрлүүдээр дуулж явдаг хүүхэд, хөгжимж байдаг хүүхэд, бүжиглэж байгаа хүүхдүүд бол
ирээдүйд бол одоо тийм муу юм хийхгүй, муу санаа санахгүй, одоо хүмүүжлийн хувьд их сайхан тийм төвшин хүмүүс болдог гэж ингэж ярьдаг. Тийм ч учраас одоо энэ аав ээжтэй хаягдсан, одоо өөрийн асрам хамгаалах хүнгүй, тухайн нийгэмд одоо нэг өсөндө одоо бараг одоо ад үзэгцэн гэж болохоор ийм амьдрал орсон эдгээр хүүхдүүдийг одоо яаж хүмүүжүүлэх вэ гэхээр, нэгдүгээр энэ хүүхдүүдийн сэтгэл санаанд хамгийн ойрхон байдаг зүйл бол дуу хөгжим байдаг юм байна. Тэгэхээр ерөөсөө энэ хүүхдүүдийг бол дуу хөгжмөөр дамжуулж одоо хүмүүжүүлэх нь бол илүү одоо их үр дүнд өрх юм байна гэдгийг одоо бид бас ярьж одоо 2004 онд энэ хүүхд төвчл хамгаал хөтөлбөрийн дэргэд хүүхдийн найрлууны хөхтөнгэрийн хүүхдүүдийг хамтлагийг байгуулж ингэж ажилласан. Тэгэхээр энэ хамтлаг маань одоо 3 дахь үеийн дуулж байна. А өмнөх одоо хөхтөнгэрийн хүүхдүүдийг анх үүсгэн байгуулсан хүүхдүүд маань бол одоо бүгдээрээ хань жилтэй, үр хүүхдтэй, ажил мэргэжилтэй, сайн сайхан амьдрал ингээд амьдралыг одоо зохицоогоод ингээд явж байна. Тэгэхээр одоо энэ дуулж байгаа хүүхдүүд маань одоо энэ манай энэ гүнд төвийн хүүхдүүд бол бас нэлээ олон хүүхдүүд дуулж байгаа энэ найрал дунд байна. Тэгэхээр энэ хүүхдүүдийг маань дуулж хуурдаж байхад үнэхээр одоо тэр баяр баясгалантай байгаа, тэр одоо цог золбоотой байгаа, тэрэндээ дуртай байгаа энэ зүйлийг харахад бол үнэхээр багш нар бидний хувьд бол маш их сэтгэл өндөр байдаг. Ерөөсөө тэгэхээр энэ хүүхдүүд маань ирээдүйд энэ дуу хөгжмөөр бүгдээрээ одоо заавал урлагийн мэрэгжлийн хүн дуулдаг, хөгжимддэг, бүжгэлдэг болох шаардлагагүй. Хамгийн гол нь урлагаар дамжуулж энэ хүүхдүүдийг одоо хүмүүж жил олгож ивэл одоо ингээд багш биднээс юм бол одоо зориглог бол өтж байгаа юм гэж ингэж ойлгож байна. Тэгээ өнөөдөр бол яг манай хүүхдүүд энэ дуу хөгжим найрлуугаар хүмүүжээд одоо сайхан хамт олонтой болж байна. Өөрийгөө хүн зөв илэрхийлж чадж байна. Найз нөхдөй болж байна. Биевийнхээ төлөө анхаарал халамж тавьж байна. Энэ мал одоо хамгийн гол нь биднээс одоо зорж тэмүүлж байгаа, хүсэж мөрөөдж байгаа одоо ажлын эхлэл гэж бодгоор одоо үнэхээр багш нар бид бол сэтгэл их одоо дүүрэн баяр баясгалантай байна да. Дэлхийн зөнгийн гүндтэх салбар бол хүүхэд хүмүүжлийн хамгийн тухтай орчин юм. Энд гарын сайхан бас байгальтан ойр. Хүүхдүүд эрүүл агаарт инх тунх амьдарч байна. Хүүхдүүд маань энэ төвд эрэхтэй бүр гэчимхи заа тэгээд ер нь цахилга бат жоохон тааруу тэгэл дураараач гэх юм уу, жожигч гэх юм уу тийм л байсан. Одоо бол хамт олонтой болж одоо нийтж дуу яриа хөгжил сайтай хэвэл болж хөгжиж байна да хүүхдүүд маань. Тэгээ хүүхдүүд маань баг болчраасаа эхлээл зовлон зүдгүүр юм юм амсч хэч амьдралын хэцүүг туулсан. А тэгээ алс ирээдүйдээ мэдлэг боловсралтай эх орондоо хэрэгтэй өнгөд хүн болосой л гэж хүсэн мөрөөдөж байна да. Гүнд төвд нийт 36 хүүхэд амьдардаг. Эдгээрээс 17 хүү, 19 нь охин. Мөн 6 гэр бүлийн ах дүү 13 хүүхэд байдаг. Бусад асрамжийн төвөөс ялгарх зүйл нь ах дүүгээр нэг дор амьдарч улдагт байгаа юм. Тэд хоорондоо их илгэмсв. Хүүхдүүд маань тус төвд ингээ байснаар хүүхдүүдийн хамгийн үндсэн эрх болох боловсрол, за хөгжих, хамгаалуулах эрхүүдээ хамгаалуулж байгаа. Тэгээд ерөнхий боловсролын сургууль бүгд хамрагдаад аюулгүй байдлуудаас хамгаалагдаж байна. За тэгээд түүний хажуугаар хөгжих эрхэн дээр хүүхдүүд маань өөрсдийнхөө дур сонирхол, авяас чадвараа дагаад дугуйлан секц болоод найрлуунд оролцсноор хүүхдүүд маань ирээдүйдээ том хөрөнгө оруулалт хийж байна гэж бид нар үзэж байна. Тэгээд хөрөнгө оруулалт цаашлах үргэлжилж явагдсанаас энэ хүүхдийн ирээдүйд бид нар хөрөнгө оруулалт хийж байна гэж үзэж байна. Сайн нь муутайгаа сүлэлдэн байдаг энэ хорвоод хүн гагцхуу хайраар л дутж болохгүй. Амьд явахын утга учирч үүндэ байдаг биз. Хэрв энэ хүүхдүүдэд буйны гараа сонгодог хүмүүс байгаагүй бол тэд ямархан амьдралд өсөж ямар зовлонг туулах байсныг төсөөлөхөд тун хэцүү.
нийслэлийн цагдаагийн газрын хүүхэд хамгаалал хаяг тогтоох төв, Рудем Хаус төрийн бус байгууллага болон Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын хүүхдийн хөгжил хамгаалалт хөтөлбөрийн сайхан сэтгэлд хамт олонны хүчээр тэд одоо ирээдүгэ гэгээлгэр харж чаддаг болсон байна. Эдгээр бяцхан хүрсэн амьдрал гэгээнээр үргэлжилж, тэдэнд туслах буянтай хүмүүсийн цуваа хизээч битгий тасраасай. Таны сайхан сэтгэлийн үзүүрт эдгээр хүмүүсийн хүсэл мөрөөдөл хувь заяа оршин байгаа гэдгийг та битгий мартаарай. Би энэ төвд амьдарснараа багш нар болон дүү нар найз нөхдөөс маш их хайр халамжийг амсаж байгаа. Өдөр болгон өдрийн дөрөв алдаа тэгээд 7 хоногт нэг удаа уртаа салхинаа. Тэгээ том болоод багш нарын хаачаа гараалаа бүх юм хүний ачаа харуулна. Би дэлгэц зөнгөө ах эгжэнтэй багштай хаатай шүү. Эй зөв юм бол эй зөв юм бол